ахархан бодлын үзүүрт хүндрүүлж алдхан биеийн засагт тушааж хаад алгыхан зайнд амиас хин цагт атагхан амьдрал минь дэндүү хайрна. Харших төмрийн чимээ хингэргийг чин дарлаж харанхуй бараан өнгө харцыг чиний зөгнөж хар усалг үнийн гаслан зүрхийг чин ойрхож хатуу хөтөө болгон чамаар дайжигнах энэ газар цаг хугацаа хүртэл сарниж зах хязгаар гүн чандаасч алсарсан байдаг. Шүгүй нүгүлийг санаандан сэдэн хэдхэн хоромд үйлдсэн алдааныхан хариугчээ угтах ирээдүйхэн гэмзэмгүй олон олон өдрүүдээс овуулан цугулсаар төлж барагдуулна. Харин энэ л үед чи огтхон ч буруугүй ирээдүйхэн тэр өдр хоногуудыг зөвхөн шанлал зөхрөл хорсол болгон хувирах уу? Эсвэл өнгөрсөн бүхний мууг ариусгасан өдрөг гэгээтэй өдрүүд байлгахгүй гэсэн маш хар үзлэгтэй сонголтын өмнө зогсож байх болно. Энэ зүгээр хөө амин хэлээ. Голоо татгалж алсан. Уул бүхэмдэл хаал тэмдэгтэйгээ дарахнаас авсан. Тэгээд байрны үр инээтрээ эднээс болоод би дөрөн цаг цагаан дэс хайдгийг атлаад тэгээд шоронд татсан байна. Аавгаа байхгүй бол. Би өөрөө шашны хамгийн мэдрэгтэй лам байсан. Одоо надад 5 жил 6 сараас 3 жил 6 сар 3 хоног сууж байна. Одоо үлдчихэж байгаа нь 1 жил 11 сар 29 хоног. Би анх эхлээд 147-ийн 2-оор дэрмийн эрэгтэй анх эхлээд орсон юм. 2003 оны 11 сард орсон юм. 8 хоног 11 жилийн онцгой авцсан байхгүй юу? Тэгээд 8 хоног тэмдэглэл өргөж чам болоод тэгээд 8 хоног энэ дээрэл тэнд ирснээс хойш ер нь энд байна. Одоо 8 жил оронгийн авч байна. Би социализм үедэл шоронг орсон. Намаа одоо энэ газар ингээ байх хугацаанд төр одоо өчнөө янзаа эргэжлээ. Нийгэм шал өөр болчлаа. Хэн дунд төсөрч явахдаа төрийнхөн хуулийг төөлж энцсэн минь үнэн. Төрөг тавилантан төрж явахдаа төсөл шүү нүглийг үйлдсэн минь бас үнэн. Урд насанд минь хийсэн муу үлийн үрийг учирсан энэ тавиланд минь шингэж өөрүүлсэн юм болов. Эсвэл энэ яваа насны минь эдрээтэй эгзэг учрал нь энэ дүрж ташаарлаггүй ингэж таарв. Бүр хожимын амьдралдан эдлэх зовлонг энэ л заяанд минь ухтуулж сүлсэн байх нь үү? Би хэлж мэдэхгүй. Харин урдийн ч бай эдүүгээ хожидийн алиныхан ч үүлийн үр бай гагцхүү
яг одоо үргэлжлэх энэ л амьдралаас минь төлөөснөхөд таарсан болохоор л би өнөөдөр үүлийн үрээн эдэлд сууна. Өдрийн маргааш нэг хэврээ байжлаа. Ямар ч өөрчлөлт гардгүй. Тийм л нөхцөл байдалд байдаггүй. Тэгээ шорон бол ер нь хэцүү. Шоронгийн амьдрал ерөөсөө өөтөр гонёг штэ. Ерөөсөө угаасаа өөтөр гон. Тэр гемт хэрэгтэй гемчгээ юм ерөөсөө байхгүй. Булгаас нь одоо яг хэсэг яс юм дээр нэг тууц. Булгаас ир би муухай үйлчлэл уушлаа. Энэ ялтангууд миний одоо надтай адилхан одоо байж байгаа ялтангууд чинь янз бүрийн тий хийсэн хэрэгтэй одоо гэмшдгүүгээр зөвхөн зөвөр өөрийнхөө юм дээр махан биеийнхээ эрх ашиг болдог дандаа. Өнөөдөр бол манай 417 дугаар ангил бол бус тойрхон гүлэс нэг ялгардаг юм уу. Энэ нь 3 буюу түүнээс л шууд агентрэг үүлдсэн. За энэ нь онцгой эрсдийн гэмтрийн тооцогдсон элтнүүд илгээцтэй дээрэс нэг юмдан буюу онцгой элтнээс бууж ирсэн юм. Ер нь бол жоохон архаг ийм гэмтрүүдний дээр нь нунгийн 417 буюу майнти ойрхон гэж хуваарилдаг. Ер нь хорхоол эдэлж байгаа тэр сма олон жилийн хорхоол эдэлж байгаа хүмүүсийн хувьд бол яг одоо бид нэг үеиг бодвол байр, хоригдлын хоол, унд, хувцсуунаар ах уу нөхцөл бол арсан гоо гайгүй болж байгаа цааштач гайгүй болно. А бидний хамгийн одоо хоригдлуудын хувьд хамгийн хүнд асуудал бол нийгмээс тусгаарлагдчих маш удаан байгаа тохиолдолд бол одоо сэтгэл санааны хувьд бол их хүнд байдалд орно. Хүн юм чинь мэдээ чирэг. Ерөнхийдөө хүн хүмүүс өөрөө сэтгэлийн амьтаа учраас энэ хүн сэтгэлд байгаа энэ хар буртгаас арилахын тулд өөр яах ёстой вэ гэдэг асуудал төр. Тэгээ энэ дээр бас хэд хэдэн энэ төрийн бас байгууллагууд холбогдох хүмүүст бас ярилцаж үзсэн. Танай одоо шүүхэн шийдвэрийн газрын харьяа хорих ангиудад бас хамгийн хэцүү бэрхшээлтэй одоо хэцүү газараа тавьчихаа. Бид тэнд очиж одоо ажиллаж үнэхээр энэ бяцлал бурханы үед одоо 999 хүн хөнөөсөн тэр их одоо амжигтай хэрэг хийсэн тэр догшин хэрэгцээ болсон тэр хүнийг өөрчилж зөвхөн өөрчлөх үүтэй хэл гэгэрэл хэрэгсэлт хөтлж байсан энэ бяцлал одоо хүртэл тийм ээ бурханаас хойш дамжин ирсэн юм чинь тэрнийг нөгөө хүмүүст өөрчлөх итгэд гайхамшиг хэвээрээ байгаа бид мэдэх учраас тэгэхээр тэр шүүхийн өдрийн ерөнхий газарт бол хамгийн хэцүү газар бид тавиад тэнд чинь бидний ажиллаад үнэхээр одоо өөрчлөж болохооргүй болсон хүмүүсийн чинь өөрчлөлт болдог юм а гэдэг харуулж гэж. Тэгээд анх одоо майнтийн хорхон гэдэр өнгөрсөн жил анхны бяцлал явсан. Монгол улсын шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар болон Монголын вэвшин асуудлын төвөөс хамтран 2014 оны 11-р сард 2415 дугаар ангийн 40 гаруй хүмүүжигч нарын дунд бяцлагын сургалтыг анхлан амжилттай зохион байгуулж байсан бол ийхүү жилийн дараа вэвшин бяцлагын сургалтыг тус ангид дахин явуулахар шийдвэрлэж үйл ажиллагаагаа эхлүүлсэн юм. Майндтай 2415 дугаар ангид вэвшин бяцлагын сургалтыг дахин зохион байгуулах ажлын хүрээнд шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дэд дарга Гомбож явын туул хөө болон Монголын вэвшин бяцлагын тэргүүн дөрөлгийн ширэн дэрв нарын зүгээс эл сургалтын ач холбогдол үр шимийг нийт хүмүүжигч нарт сайтар таниулахын зэрэгцээ. Америк нэгдсэн улсын Алабама мужийн чангадгэлэмтэй хорих ангид вэвшин бяцлагын ачаар хүмүүжигчд хэрхэн өөрчлөгдөж байгаа тухай номын нөхөд баримт киног үзүүлж танилцуулан ярилцлага хийсний үр дүнд тус хорих ангиас 50 гаруй хүмүүжигч өөрсдийн сайн дураар энэ удаагийн бяцлагалд хамрагдахаар болсон юм. Монгол улсын хууль зүйн яам болон шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын удирдлагуудын зүгээс хоёр дахь удаагийн энэхүү бяцлагын сургалтыг бүхэл талаараа дэмжин ажиллаж тусгай заал тэнхим хоол хүнсний асуудлыг онцгойлон шийдвэрлэж өгсөн нь вэвшин бяцлагын давуу талыг олж харсан 415 дугаар хорих байгууллагын хамт олонны сэтгэл зүтгэл байсан төдийгүй энэхүү бяцлагын үр дүнг төрийн яамны хөвшөнд хүртэл бодитоор үнэлсэний тод илрэл болсон юм. Монголын вэвшин бяцлагын төвөөс энэхүү сургалтыг олон удаагийн буюу 3-аас дээш удаагийн давтан гэмтрэг үйлдсэн 500 гаруй хүмүүжигчтэй чангадаглан бүхий энэ хорих ангид дахин явуулах болсон нь санамсаргүй хэрэг огтхон ч биш юм. Удаа дараалан гэмтрэг толбогдож, рецидив тодтол зүүн хизээч засарх боломжгүй гэгдэж байсан эдгээр хүмүүжигчдийн өөрсдийн муу бүхнийг салгаж чадах арга ухаанаас суралцах гэсэн чин хүсэл эрмэлзэлнэ вэвшин бяцлагыг энд дахин дуудсан билээ.
одоо хоёр дахь удаа сууж байгаа. Багшийг бас ирэхгүй болоо бас ажил төрлөн болдгоо гэсэн юм бас тийм бодлол дотор байж байсан. Тэгээд энэ жил хари ашгүй яваад ирсэн. 9-9 цагаас шинэ 12 сард хийснээс хойш ер нь надад бол их өөрчлөлт орсон. Үнэхээр өөрчлөлт орсон. Тэгээд би бүтэн жил тасалдаггүй энэ бурханыхаа өрөөнд өглөө нэг цагаар хоёр цагаар бэлтгэсээр ирлээ л дээ. Би өрөөсөө урд нь гяндан мандан одоо янз бүрийн хорих газруудаа би олон жил явсаал та. Одоо би 52 настай хүн байгаамаа. Тэгээ одоо энэ газраар одоо олон жил одоо ингэ явж байна. Одоо гарахад нэг 10 тоног үлдчихээ. За тий. Нийгмийн одоо тэр хүнд хатуу дөрөнтэй харьцаанд орох байх одоо. Тэгээ бас жоо өөр наан жоо биеэн бэлгэж бас нийгэм шиг ямар шоу одоо нийгэмд очих гэж байгаа би бас мэдхгүй. Олон жил одоо ингэ явсан болохоор одоо энэ газар ч юм болохоор олон янзын гэмт хэрэгтэн байдаг болохоор одоо тэрнийх юу одоо мах ясан дотор одоо шингэтэл бүр одоо ойлгоцсон. Одоо дандаа тийм яриагаар ярьдаг болсон одоо үгийн сам маань одоо дандаа хараал юм. Юусаас ганц сайхан тийм үг байхгүй. Сэтгэлийнхээ одоо тэр муу мухай юм бүр үнэн сэтгэлээс арилгая гэж бодоод би суус юм аа. Вифишна бяцлагал нь энэтхэгийн хамгийн эртний бяцлаглын арга бөгөөд Бурхан багш боддоо 2500 жилийн тэртээ нээж өөрөө энэхүү бяцлаглын хүчээр гэгээрэл ариусэлт хүрчээ. Вифишна бяцлаглыг шашин шүтлэг гарал үүслээс үл хамааран хинч бяцлагаж амглан амьдрах арга ухаанд суралцаж болдог. Бяцлаглыг эхлэмэгц 5 сахил буюу амтны ам хөнөөхгүй, худал хэлэхгүй, хулгай хийхгүй, арх тамхи хэрэглэхгүй, буруу хурцл үлдэхгүй гэсэн сахилуудыг даалгадаг нь бяцлагчдыг бие хэл хийгээд сэтгэлийн буруу үйлдэлээс хамгаалж байгаа хэрэг бөгөөд бяцлагт хамрагдсан хүмүүжигчид 10 хоногийн турш тусдаа вакуум орчимд ном сонин, телевиз огт үзэлгүй, хоорондоо дохио занга гарч харьцахгүйгээр өдөрт 10 цагийн турш сууж бяцлагдаг юм аа. Бяцлагал эхлэн гуут 5 сахил өгөөд дараа нь анапана гэдэг бяцлал зааж эхэлдэг. Анапана гэдэг нь аана гэдэг нь ор хамсгал гэсэн үг, пана гэдэг нь гарах хамсгал гэсэн үг. Тэгэхээр энэ бяцлал маш их амархан. Энэ бол орж гарч байгаа амьсгал дээр л анхаарлаа төвлөрүүлнэ гэсэн. Энэ бяцлал хийхдээ яа гэхээр амаар амьсгалахгүй, амаар амьсгалахгүй болчоор амьсгал мэдээж хамраар орж гарна гэсэн үг. Тэгээд амаараа амаа жимичээд хамраараа амьсгалж эхэлнэ. Тэгэхээр нүдэ айнаад бүх өөрийн бүх анхаарлыг хамар дээрээ төвлөрүүлээд хамрын дотн талд, хамрын доотал, дээдрүүлэн дээтл энэ гурвалжин зайн дээр төвлөрүүлээд энийгээр аяндаа одоо өөрийн хэмнэлээрээ тийм ээ хүн хорвоод одоо мэдлснээс хаад хорвоогоос явах хүртэл бол амьсгал бол аяндаа өөрийнхөө циклээр орж гарч байдаг. Тэр энэ одоо эхний 3 хоног хийх ажил бол тэр орж гарч байгаа амьсгалыг л яг байгаар нь ажиглаж эхэлдэг. Тэрэн дээр анхаарлаа төвлөрүүлж эхэлдэг. Яг төвлөрлийг эхний өдөр амьсгал дээр бие хамар дотор амьсгал шүрхгийг мэдрэх. Тэгээ би бодож ирсэн л да. Энэ ер нь юунд хэрэгтэй? Зөвхөн амьсгалахыг яах вэ? Амьсгал дараа яг орж байгаа, гарч байгаа хоёр амьсгалыг яг мэдрээд л яг хамрын үзүүр дээр ингээд мэдэрдэг. Тэгээл мэдрэх мөртлөөс ингээд тэгж л хүний төрхөн чи янз бүрийн бодол зохицоог орж ирдэг байхгүй юу? Тэрнийг л сайн судлаж, ер муу судлаж, тэрнийг ачаад бөгдлөхгүй яг өнгөрөөгөл одоо муу юм байх юм бол тагаж бодохгүйгээр, сайн юм байх юм бол тагаж бодохгүйгээр яг яг л амьсгалын төвлөрөл тэгш хамглан байдлаар хүн ер нь өөртөө яг тэгш хамглан байдлыг хадгалах нь энэ бяцлагын гол утга учир юм билий ер нь. Эхний нэгээс нэг 3 4 хоногт бол ерөөхдөө бол яг хүний өнгөрсөн одоо нэг бүх амьдрал одоо бүх муу муха тий одоо бүх юм яг бодогдчих юм билий. Аа хүн яг ингээд завлаад бяцлалаа яг ингээд хийгээд суухад бол яг тэр нь өөр их бодол дотор орж ирдэг юм билий. Аа тэгээд би бас багшаас асуусан л да. Багшаа энэ яагаад ингэж хэр бүрдэг, энэ яагаад ингэж өнгөрсөн миний амьдрал, яагаад ингэ өнгөрсөн миний бүх юм гэж бодогдож орж байгаа юм. Бисгалыг яг чин зүрх сэтгэлээс хийж чадах юм бол энэ бүрдэг хар бүх юм чиний сэтгэлээс гадагшилж гарч байгаа юм. Тийм учраас энэ бол маш сайн гэтгэсэн. Эхний хоногт дотор л амир хэм бодгоор тэгэл янз бүрийн бодол.
өмнө бол тий сайн өндрөл тэр нөөс юусан бодоод орд. Тэгэл яг тэрийг сайн бодол бодохгүйгээр амьсгаа төрүүлээд зэрэг тэгэл. Тэгтээ тэр алгуулцдаг юм лээ. Бид өнгөрсөнд амьдрч чадахгүй шүү дээ. Ирээдүйд амьдрч чадахгүй. Одоо цагт амьдрах хэрэгтэй байдаг. Одоо цагт амьдрах. Тэгэхээр энэ зааж байгаа бэлтгэл бол хүмүүсийг одоо цагт амьдрахаас сургадаг. Одоо хүйл гараа өгдөг ч юм уу, энэ тийм цагтнадаг ч юм уу тий. Тэгээд толгой тарих чи өгдөг ч юм уу, урд нь ус янз янз өвчтэй гэж тэр өвчний өвч нь угаасаа өвддیں۔ Өвч нь барьж өгдөг хөө. Тэгээд тэр өвдөлтөөс болж янз янзын хөдлөх, ийд тишээ ингээд сууж хөл гараа жиих тийм тал юм маш тийм хэцүү асуудал бол зөндөө гардаг хөө. Тэр болгон дээр төвчээд гараад байх юм бол цаана гарахад гоё өгдөг хөө. А яг тэр төвлөрүүлдэг тэгээд төвлөрөө сурчих юм бол сүйд нь юу ч алдах юм ба шүү дээ. Ямар ч нөхцөл байдалд орсон өөрөө дотоод сэтгэлдээ сэтгэлээ бүр эзэн чаддаг болчтой юм л. А эцэстээ энэ амархад маш амгалан болж шинэ хамарж байсан. Би бодож лээсэн л да. Шинийн 4 цагаас эхлээд бяцлахад орооны 10 цагтэл бяцлахад хүн ер нь тарчлан нисдэл гэж анх бодожсэн байхгүй. Тэгээ би ч нойр ихтэй хүн дийлэхгүй байх та гэж би бодожсэн. Гэвч энэ бяцлагын үр дүнгээр өглөө 4 цагт босоод шинийн 10 цагт амрахад шинэ унтснаас амрахаас хойш 12 өнгөртөл нойр хүрэхгүй байгаа мөртлөө тэрүүхэн тэр цагаан 4 цагийн хугацаанд маш гоё амарч би амгалантай байсан учраас энийг л би олж хараад байна л да. Өнгөрсөн амьдрал одоо тэгэхэд 48 цагийн нэрхшээл тань данз юм шорж гэдэг одоо тэр шиг яг анхаарт өвлөрөхгүй тийм байна. Тэгээс сүүлдөө л яг ингээд багш цааснаар болоод яг ингээд анхаарлаа төвлөрүүл өөр бити юм бод өнгөрсөн амьдрал бодогдно тий тэр мэрийг бол ерөөсөө шууд бодохгүй ээ бодоод өнгөрөв тэгээд тэр чиг өөр чиг өнгөрөвдөө л яваад гэдэг чиг үсэ. Тэгэхээр яг одоо яг өөрөө анхаар тавьдлууд ингээд бол чи бүхнийг одоо ингээд өөрийгөө захирч чадна гэдэг утгаараа тэгэхэд бол ерөөс яг ингээд мэдэрч их ялж хэж байгаа юм л тэгээд аюу гоё зүйл нөхөр өдөрч энэ практик бас л хийж ингэж цэслийн муу юмыг арилахаас гадна орой номын айлт гэж гайхамшигтай юм байт. Тэр нөгөөх өдөрч хийсэн бяцлалынх нь онлыг практикийг нь онлын талаас нь тайлбарлаад үүстэй ямар ч эргэлзээгүй болтол нь сайхан тайлбарлаад шинжлэх ухааны үндэслэлтэйгээр тайлбарлаад ингээд ойлгуулчихаар одоо нөгөө хүмүүс чинь маргааш нь бяцлалд улам шамдж эхэлдэг. Бараг 3 цаг суухч болов гэж бодчихсон байхгүй. За 3 цаг суух уу? 1 өдөр суух уу? Тэгэл одоо байли. Одоо тийм ямар нэгэн шалтгаан хэлээд болчих болоо гэж бодсон. Хамгийн гайхамшигт нь бүтэн 10 хоногийн турш маш итэвхтэй. Одоо манад нөгөө болохгүй бүтэхгүй аа ширэн шингээ доголдолтой тийм зам байдлын хувь тийм докторгүй усуд мэн. Хамгийн гол нь өглөө үүрийн 4 цагаас үдшийн 21 цаг хүртэл одоо яг ингээд бүр бяцлагын төлөө одоо яг тэр дүрм журмын ингээд барай суугаад байх би үнэхээр гайхаж ирсэн байхгүй. Дөрөв төтрөөс эхлэж юм бишнаа гэдэг тухай бяцлал яваад эхэлдэг. Бяцнаа гэдэг нь бол яг үннийг үннээр нь харах гэсэн үг. Янц үрийн тэм муухай үүлийн үрээн бодохгүйгээр зөвхөн өөрийнхөө биеийг бүх эрхтнүүдийг одоо нэг ажиглаж байгаа хөөхгүй. Амьсгалаа төвлөрүүлээд мөн ажил хөмөртлөө одоо толгой ороод дээр төвлөрүүлээд тэрний гондоош бүх үед чөлөө турсхлыг явуулдаг байхгүй. Чөлөө турсглаа явуулаад тэгээд эхлээд чинь хаана мэдрэмж гарч ийн тэр мэдрэмжийнхээ анхаарахгүй. Мэдрэмж гарч ийн дээ гэж бодоод яг тэрний зүгээр төгсмөлөн байдлаар хүлээж яваал ингээл төхөлөөс хөлийг бол хүртэл явуулаад буцаагаал холгоогоор хүртэл явуулаад ингээд л болооч энэ хүний моо юмнууд ч гарч идэх гэнэлтэй яг тийм зарчимтай л бяцлал юм байна байна бол бүх зүйл яг эхлээд дээдээс доош хүртэл ингээд хэсэгчлэн мэдлж байгаа байхгүй баг багаар нүд хөмсг хамар ам гэ толгоо гэ ингээд баг багаар бие бүхэлд нь мэдрээд а дахиад дээрэс нь явахаар шал үүн мэдэмж мэдээд а дахиад гонгод тэлнэ үйлчлэгдээд одоо хойд ингээд бяцлах жахад бол
багш дээд одоо толгооны зулаанаас одоо доод одоо хөлийн хөлмийн одоо тий тахаанд одоо халууд өгөн бодол санаагаа анхаарлаа төвлөрүүлээд тэгээд нөгөө долгио үүснэ гэдэг долгио нь одоо тэрийг мэдэр тэгээд амьсгалаа сайн анзаар тэгээд анхаарлаа төвлөрүүл амар амгалан тайван гэд ингэж хаа тэр мэдэрч байгаа байхгүй тэгээд би сүүлдээ ингээд 7-8 хоноод ирсэн чи ер нь сайхан болоод эхэлж байна. Ингийн мэдрэмж ингээд яг ингээд хүний арьсны яг ингээд харамлаа ингээд яваад ирэхээр хүний арьс гэж бизээдэг. Одоо нэг хүн чи ингээд нөгөө айж маягч юм уу юм ингээд шажмаад байгаа хамаг би зараад гэж шин. За яг тэгж зараа. Яг тийм мэдрэмжтэй. Тэгээ тэр мэдрэмж ингээд доошлуулаад тэгэхэд ирэхлээр нөгөө өвдөжсэн нөгөө өвдөх болчих. Тэгээд нэг үе явуулсан болохоор хоёр өвдөж байгаа янгинжээс. Тэгээ хоёр өвдгөө одоо нэг нуруу зүгээр болсон чинь хоёр өвдгөөний туршаад үзье. Хүн улам нөгөө бисгэлд оролт ихлэ. Улам шунд юм билээ л дээ. Тэгээ буцаагаад ингээд хоёр өвдгөөнийхөө юу ингээд буцаагаад дэжлүүлээд ирсэн чинь нөгөө хоёр өвдөө өвдөж исэн юм чинь. Өвдөлтөн байхгүй болчих. За энэ юу юм их гоё юм бэ. Бүр улам үзье гэсэн чинь багс тагинжсэн л да. Бисгэлд хамаагүй шунж болохгүй. Хүн яг өөрийнхөө мэдрэхүүн нэрэл энэ хийх хэрэгтэй. Битгий шүн. Зүгээр сайхан сэтгэлээ тайван амар байл. Тэг юм бол аяанд амж өөр орж ирдэг. Тэр бол яг үний юм билээ. Бислгаа бэлгэлээс хүний дотоод чанар дотоодхон гүн рүү ингээд хандаад ирэхлээ. Шал өөр. Тэг яг тэр нь ингээд амьсгал дараа төвлөөр ингээд явахлаар чинь дотоодхон юмыг арилгаад явд юм билээ. Хүн бол яг уур уцаар байхгүй л их сайхан юм. Одоо миний муу муха одоо тэр өс онцон одоо хатааш өтөө тэр одоо миний бочроо одоо янз янзын юм бодол буруу бодлоодыг одоо өчнөө одоо алжинд хэдэндээ буруу бодол буруу амьдрыг явж исэн тэр бодлыг одоо устгадаг багаж гэж байх юм бол би одоо энэ мохийн маша одоо бислэгэл гэж хэлнэ. Би чинь нурууны хоёр үеийн хугаралтай хүзүүний нэг үеийн хугаралтай хүн шүү дээ. Гэхдээ энэ их том гэмтэл надад яаж мэдрэгдэх болов би энэ дийлэх болов гэдэг. Орд нь бол би 2-3 цагс суугаад босоод байдаг гэсэн юм. Бүтэн 14 цагс өнгө гэдэг чинь би амжихлуулах гэж бодсон. Сүүлдээ энэ өвчин арил ус би багт баярлсан хэлсэн л хүзүүмийн өвчин татад ширмс татад гэсэн өвчин байхгүй ч л багшаа. Одоо энэ нурны энэ үнээс би бяцлахаас айгаад байна л даа. Доош явуулах гэсэн л гэж айгаад. Тэгээ нэгээр болттай байгаадсэн. Анзарч яс байхalta багш. Ингээсээр боож чадсан. Тэгээ сүүлдээ энэ нурны энэ өвчин алга болчихсон. Энэ болохоор би нисванасын бөөгнөрл надад үүлийн үр болоод энд бүгнэрч байсан юм байна. Энийг би гацчлуулж чадлаа. Би нуруу бүрэх өвдөс одоо юм байхгүйсэн. Юу өвдөсөн? Нуруу өвдөс. Одоо нуруу нь өвдсөнгө авцсан. Тамхи татдаг байсан амраас гарцсан. Хинч мэдгэтхэр, хинч мэдхэр маш энгийн. Тэгээ маш өнөө ойлгомжтой. Тэгээд би дээр бодитор бүзүүлж энэ нисвансын 5 хорыг гаргаж ирч. Үүсэн устгах жагаараа онцлогтой юм байна гэж ойлгож байгаа. Одоо энэ майнтед одоо 20 ангид байгаа энэ хүмүүжиж байгаа энэ ял хэлж байгаа хүмүүс бол одоо би юу гэж ойлгоод вэхээр одоо сэтгэлийнхэн тэр өнгөн хийгээд гүнд хоригдсон тэр буруу дадал тусалтай тэр уур уцаартай олон одоо жилийн хоригдсон зүйл байгаа шүү дээ. Тэрэндээ автаж галдуулал авах шиг тэр өндөд автаал нэг хором дотор нэг одоо хугацаан дотор одоо тэрэндээ дийлдэж сэтгэлдээ дийлдэж тэр сэтгэлийнхэн бүхэр энерги дийлдэж яна зингэн тэр хийчихсэн хүмүүс байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бяцлал яаж яна гэхээр ерөөсөд тэр хүний сэтгэлийн өнгөн гисгэт байгаа тэр буруу дадал зуршлыг нь тэр муу муха хэр бүртгүүдийн тэр муу юм хийдэг тэр муу юмлууд хөтэлдэг тэр дадал зуршлыг нь цэвэрлээд ачиж байгаа. Тэгэхээр тэр анафон бяцлал хийгээд ирэхээр сэтгэлийн өнгөн гисгэт байгаа тэр дадал зуршлыг араасан цуурлаад одоо энэ бяцлалын онцлог нь болохоор зөвхөн ажиглаж байгаа шүү дээ. Үнэн үнээр нь зөвхөн ажиглаж ятал тэр задал зуршлууд нь аяндаа өөрө гараг устдаад байдаг. Тэгээд дараа нь тэр сэтгэлийн гүн рүү нөрөөд гүнээс нь тэр гарч ирж байсан тэр давалгааг яг одоо мессеж хийж байгаа. Ер нь компьютерээр ярих юм бол ерөөсөө форматлж байгаа. Ялтан хүн гэхлээр муу хүн биш. Тэр муугийн л зэвэрлж бол сайн хүн дотроос гарч ирж байна. Тэгээд бяцлал дуусаа гараад тэр бяцлал нь дундуурч гисэн ингээд ажиглаж байхад бол өдөрөгцсөн нүүрэн гэрэлтэл тэгээд бяцлал дээр улам шамдаал улам одоо тэр хүний одоо нэг өөрчлөгдөж боломжгүй байжсэн хүн өөрчлөгдөд өөрөө өөртөгдөөд одоо бүр ингээд тэгээс үйлдэл бүр бусдыг хайрлах, энэрэх тэр сайхан сэтгэл аяндаа ингээд нүдэн дээр нүүр нь одоо монголчууд яах вэ? Нүүрэндээ цогтой нүдэн тахалтай. Тийм гоё болж гарч ирдэг.
амгалан тайван, аз жаргалыг мэдэрсэн хүн амин хувиа хичээхийг болж, бусдыг хайрлан өрөвдөх энергийн сэтгэл үүсдэг бөгөөд. 10 дахь өдөртөө нинж бяцлагыг хийснээр бяцлагын сургалт маань өндөрлсөн юм аа. Би амьдрал гэдгийг бол мэдгүй. Би яагаад үлвээ? Гэр бол болж үзээгүй. Тэ, агуур хөх давж үзээгүй. Аа, тэгээд миний нэг охин байдгийг байналаа. Намаг шуурын дургад гарсан юм билээ. 2003 онд гарсан юм билээ. Тэ одоо хөөрхөн том болсон. Хотод байд юм билээ. Аа, би нэгдүгээр төрөл төр охин охинтойгоо очиж уулзсан. Ата хорсол. Монхог өөрийнхөө төлөөсийг энэ л би сэтгэлэрэн гэтэлж дуусахын цагтаа амьдралаас хичнээн олон нандин зүйлсийг алдсанаа ухарах тэр л мөчтөө би нүүр тулхаас айдаг. Гэхдээ амьдрал дэндүү өгөөмөр. Чамайг түнэр харанхуйн дунд төөрч тэмтчин явж байлаач. Эртөр хизээ нэгэн цагт амьдрал чамруу урдах замын чин гэрэлтүүлэх бяцхан зочлыг илгээх болно гэдэгт гарцаагүй итгээрэй. Харин чи тэрхүү зочлыг эрхийн цагт хэрхэвч унтрааж болохгүй шүү. Би бол арх бол уухгүй. Архийг бол гатуу өөртөө. Тэгээ нэг шиг нэг энэ бяцлал цууснаас хойш би тамирас гарсан. Өө. Тэг. Аа тэгэхээр би өөртөө болоос ихтгэлтэй байгаа. Сайхан өдрөн гэж болоо ихтгэлтэй байгаа. Тэр энэ доторх муухай зүйлийг санахад энээсээ сонснаар би дутх учиртай болно гэхээс биш. Зүгээр л гарахын тухай бодоод л нэг дутх учиртай биш гэж боддог болсон шүү. Хүнийг хайрладаг байсан хайр инэрдэггүй байсан бол хүний хайр инэрдэг болоод сайхан сэтгэдэг хүн тусчд тийм сайхан сэтгэлтэй болоод гарна. Тэгэхээр манай нөхдөд бол мөн баяр тэмдэглэж амжиж чадчих шүү дээ. Одоо ингэж би гарвал байлгийн шүтээ одоо их нэг газархууд байна. Энэ хот байгаа захууд байна. Би бас наймчлагыг шууд зүйлсээ уу муур ямар тийм байхгүй болсон. Би их гой тайшраад нэг хөнгөн жимшил. Ямар ч уур уцаар болсон. Гоё. Энэ дотор бясаа суугаа байх чинь хүн болгонд л мод галэдэгээс одоо л тийм юм юм болгоод айлх тийчээл дууваад ихсгэл өнгөрөөл. А дотоод одоо хүний энэ дотоод амар амгалангаа мэдрээд ирэхээр хүн бол шал өөр би бол буруу бодолтой буруу байсан байна. А би одоо бол би үнхэрийн ад жиндэхгүй зөв одоо болчлоо гэдэг тийм ойлголт над байна. Айхтар тийм нүгэл хийжсэн хүн л дээ. Одоо их л том нүгэл хийжсэн. Гүр янз бүрийн тэр одоо ухаан мэдлэггүй амьтаа алдаг тийм богж өтгөр шүглэсэн хүн байсан л да. Тэгээ би сая энэ 10 хоног бяцлах сугата их юм ойлголоо. Ер нь л одоо их юм ойлголоо да. Тийм их суугаас өмнө л ер нь сан характерийн хувьд л ер нь хүн төйсөн шиг ер нь хоц байдлаар арддаг. Юу нэггүй юм байсав. Энэ тэгэл одоо энэ бяцхал суугаал энэ бипашна бяцлал бол маш үр дүнтэй. Энэ бол ямар нэгэн шашны уусгал биш. Арил шашин тамаагүй тэгээд энэ шин яг үнэн байгалийн хуулийг яаж одоо яг өөртөө яаж ижилхэн амьсгал дарам төвлөрөөд тэгээд одоо тэгш амгалан байх байдлыг тийм зарчмыг үйж ажиллах тийм зарчимтай бяцлал юм билээ. Тэгээд энэ бяцлал хийсэн цагаас шин 12 сард хийснээр хойш ирнэ. Надад бол их өөрчлөлт орсон. Аа би гараад 2 хийд. Багшийнхаа өгсөн 1 хийд. Дахиад 1 хийд. Ингээ 2 хийдийнхээ аа юг өвлж авсан учраас юу байна? Түүн дээрээ мөн энэ professional бяцлалыг өөрөө сурч энийг олонд түгээх хин чи хүсэлний зөрхөнд үлдлээтэй. Нийгэм гараад би яаж амьдэрч болох вэ гэдэг одоо ер нь бодож байгаа. Одоо далын шашин шүтдэг байсан ч, крист шүтдэг байсан, буд шүтдэг байсан ч, ямар шашин шүтдэг байсан нь бипасна бяцлал гэсэн үг нь цааш бүхнээс шүтж яваад болд юм аа. Ямар шүтэл хамаагүй. Бид нэг бяцлал дуусны дараа яг бяцлалд хамрагдсан хүмүүсээ ажиглаж хахад бид нарт бол маш их өндөр үр дүнтэй байгаа мэдэгддэг. Зам байдлын хувьд доктортой болсон, сэтгэл зүйн хувьд бол доктортой болсон. Ерөнхийдөө л ер нь тийм одоо тийм
харилцааны хувьд ч гэсэн маш тийм бид нар чинь 200 гаруй хүнтэй харьцна гэдэг чинь маш хүнд. А тэгэхэд бас нэг энэ бэлтгэл суусан хүмүүс бид нартай харьцахаар шал өөр. Арай зөөлөн нэг энэ олон ирчүүдийн донд ч ахтуу ширүү уур амьсгал байгаа штэ. Тэгэхэд бэлтгэл суусан хүмүүс бид нартай ингээд харьцахад шал өөр, зөөлөн уур амьсгал мэддэг байхгүй. Их юм боддог тийм ээ. Одоо яг энэ бэлтгэл суугаад дууссны дараа тэр залуучуудын үед бол маш их юм бодод тунгаасан, бэлтгэлсэн байдлаар ажиглагддаг. Тэгээ одоо дараа гараад би яаж ажил амьдрах уу гэдгээ маш сайн бодлоо. Хамгийн гол нь хүний хов зөв байх хэрэгтэй юм байна гэдгийг л ойлгосон байна. Тэгээ хамгийн гол нь энэ бэлтгэлийн үр дүн бол өөрийнхөө дотоод сэтгэл рүү чиглэсэн. Тийм өөр одоо алдаг хүстаа сайхах биш өөрөөсөө хайдаг бол тийм л гол үр дүн нь юу гэдэг хамгийн наацд тэгж харагдаад байна. Тэгээд бид нар бол 2014 оны 11 сард бол энэ бэлтгэлийн бэлтгэлийг бол нэг удаа энд авч үзсэн. Тэгээд энэ бэлтгэлд бол бас нэг 40 гаруй хүн амрагдсан. Тэгээд 40 гаруй хүн одоо жилийн дараа одоо ахаад энэ бэлтгэл ахаад авч байна. Тэр хугацаанд энэ бэлтгэлд амрагдсан хүмүүсээс нэг ч зүйл гарна. Энэ бол маш энэ бэлтгэлийн маш том үр дүн гэж. Эхний бэлтгэлийн хичээлийг бол би улсын хэмжээ бүх 20 ангиудаа ингээд үзүүлээд ярагдаад явагдаж ирээд за 20 ангиудаас энэ бэлтгэлд суух хүн байна уу гэсэн. Нийтдээ 30-40 орчим хувь нь би энэ бэлтгэлд хамрагдмаар байна гэсэн санал ирсэн. За тэгээд сая 2 дахь бэлтгэл болоод дуусны дараа үр дүнгийн хараад тэгэхээр энэ бэлтгэл бол үнэхээр энэ ял эдлж байгаа хүний ааш харамшин сэтгхүүд үнэхээр бас айтайхаа өөрчлөлт өгөхөр юм байна. Энийг яавал одоо энэ улсын хэмжээнд байж байгаа бүх хорхот энэ 30-40% сууя гэсэн энэ улсад хүрэгчихвэ гэдэг асуудлыг ширэндээ багштай ярьсан. Мөн сайттай ярьсан. Ингэвэл одоо ерөөсөн үндэсний хэмжээний хөтөлбөр боловсруулаад хэдүүлээ энэ хорх ангиудаар явуулах яасан юм бэ гэсэн. Ингээл энэ хөтөлбөрийг одоо боловсруулаад сайдар батлуулаад бид энэ хорх ангиудаар энэ бэлтгэлийг ахаад одоо бүх хорх ангиудаар ингээд явуулахаар төлөвлөж байна та. Ясгал ёгийн төрлийн олон одоо хүнд тусалдаг арга хэрэгслүүд байдгийм байна. Харин тэрэн дотроос энэ вэпшинэ гэдэг байгаа энэ төрлийн бэлтгэл бол үнэхээр юм бодтойгоор одоо хүний биед одоо тус болох хүнд ялангуяа сэтгэл санааны хувьд маш хүнд байдалд орсон хүмүүсүүдэд бол тус болд ганцхан хоригдлох юм байхгүй юм онцгой одоо юм сургаал юм байна, хэрэгсэл юм байна. Энийг бол зөвхөн ер нь хоригдлоод гэхгүй нийгмээрээ энэ стресстэй энэ хүнд хэцүү үед нь одоо ялангуяа хоц өрн газрууд одоо бодлого болгож өргөн нэвтрүүлж снэр хүн болгоны сэтгэл санааг бас тайвшруулах, уур уцааргүй болгох, амгалан болгох, төвчээртэй болгох, амьдралдаа итгэх, зоригтой болгох. Энэ одоо бяцлахлын үзэл санаа, зориг, үр дүн бол одоо үнэлэхийн аргагүй юм их үр дүнтэй зүйл юм блэ. Энд бол би бас өөр юм ярь сууж утсан. Улс орноо хөгжүүлэх нийтээрэн сайн сайхан амьдрахад нийгмийн эдис нь болох хөв хүмбэр онцгой чухал үүрэгтэй. Гэвч хөгжлийг урагшлуулж аз жаргалыг зогслох ёстой тэрхүү хүн гэхч амтэн атааж өтөө уур хилэн хүсэл шуналдаан даралгадвал амьдарч байгаа нийгмийн өөрсдөө арга шинж чангах гол шалтгаан болдог. Иймээс нийгэм гэхч энэ аврага механизмыг зогсолтгүй урагшна хөдөлгөж байхын тулд хүмүүс ойл цаац дүрм журмаар зангидагдж байдаг гэдгийч. Харамсалтай нь хүнийг зөвхөн урайл оцсон. Эсвэл хуйл цаазаар далайлган сүрдүүлснээр өөрчлөх боломжгүй байдаг. Харин улс орон нийгэмд тодорхой ахиз гаргахын тулд хувь хүмбрийг дотроос нь өөрчлөх нь чухал юм. Өөрөөр хэлэх юм бол хүнийг өөрчлөё гэвэл сэтгэлийг өөрчлөх хүмүүний бүхэл жаргалын үр хийгээд зовлонгийн шалтгааныг ухаарвал эхлэх цэг нь сэтгэл гэж тэр ирнэ. Ихэнх бясалгалууд сэтгэлийн яг энэ өнгөн хэсэгт баг зэрэг өөрчлөлт өгдөг бол випашня бясалгал нь сэтгэлийн өнгөн хэсэг төдийгүй сэтгэлийг гүнээс нь өөрчлөж жинхэнэ бодит өөрчлөлт авч ирдгээрийн онцлогтой.
ийхүү амьдралдаа алдаж онсон эдгээр залуус сэтгэлийн бүхий л муу дадал зуршласан сал гаргыг тууштай заалган бяцлагсны хүчинд өөрсдийг өөрчилж чадсан төдийгүй цаашид ч өөрчлсөөр байх муу бүхний ерөндөг болсон хосгүй арга ухааныг эзэмшиж чадсан юм. Саяхныг хүртэл ахад дүү, амраг садан, цаашлаад бүр найс нөхтөнч энэ хүмүүсийг засархаасаа нэгэн дөнгөрсөн тооцж байсан ч тэд ийн хүсэл эрмэлзлийнхэн ачаар ирээдүйдэн итгэлтэйгэр хүл тавих хаалгыг нээж чадсан бол нөгөө талаас нийгмийн хамгийн хүнд энэхүү давхаргыг өөрчилж чадсан дорн дахны бифишна бяцлагал өнөөгийн Монголын нийгмийн хөгжилд чухал үр гүйцэтгэж болохыг баталсан үйл явдал болсон билээ. Байна уу? А эрхэм хурандаа толгой чахлаа шодон төлөлтөж байна. А гадар хөдөлгөөний төлөрсөн тайван байна. А бяцлагалд бяцлаглаа хийж байна. Бусдараа тайван байна. Тий. За мэт. Вифишна бяцлаглалын сургалтанд суусан хүмүүжигчэд өнөөдрийг хүртэл шашны өргөөндөө бяцлаглаан үргэлжлүүлсээр байна. Монгол улсын хууль зүйн яам, шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас цаашдаа нийт 20 ангиудын хүмүүжигч нарыг энэхүү бяцлагын сургалтанд хамруулахыг зорж ажиллаж байна.